За, ингээд би шөнө оройн цагаар юу хийдэг вэ тухайгаа та нартаа харуулах гэж байна. Тэгээ одоо оройны 10 өнгөрч байна. Яг унтахаас өмнө яадаг вэ гэдгээ үзүүлэх гэж байна. За, тэгээд өнөөдөр бид нар Мөрөн хоттой хоёр дахь өдрөө байсан. Маргааш сүүлийн өдөр. Тэгээд одоо энд навчаагчийн өрөө байгаа. Навчаагчийн өрөө рүү хэдүүлээ гэнэтийн байдлаар гэнэт орцгоё заяа. За, юу вэ да? Шөнийн мэнд. Хүүхдүүд гар. Яах ч юм бэ? Ха? Зүгээр юм болдог байгаа шүү. Ха? Яах ч. Үгүй, зүгээр шөнийн цагаар шөнийн дуран явж Үгүй, одоо энэ шүтээ гоод унтъя. Настан муухай ятрах. Аюугүй ятрах. Одоо ерөөс ойч. Одоо ингэ нойлоо. Яах ч юм. Манай хүн бол юм. Хүүхд унтчих. За за, уушлаарай. Манай өрөө юм. Тийм. Өрөөг нь нууцаар харуулж байгаа, шөнийн тал явж байгаа байхгүй юу? Ер нь шөнө унтахаас өмнө бид нар юу хийдэг хийдэг вэ? Ямар 100 г ууж байгаа ш, услуу ууж байгаа юм шиг. Нуугаад ах юу ах. Унтахаас өмнө бас ходоод гэдсээс нь жоох яа. Харин тий. Тэгээд навчаагч маань яг ганц ноён нуруу хугардаг юм өрөмтөө талах тий. Тавтай гай. 5 хоног өрөмтөө талхныхаа хаалтыг хийнэ гэж 5 хоног ярьсан тий. Ер нь today Монголд юу бодогдож байгаа юм? Маргааш бүгд хаана босоод өрөмтөө талах эдэн тэгэл бодож ин түр бас. Өнөөдөр оройныхаа идээг үтэй. Тэгдэг үтэй үтэй, маргааш өглөө бол тэгдэн л зайш. Харин. За, ингэ шүтээ гоод унтлаа. За, сайхан амраарай. За, сайхан амраарай. Та нар маань угаасаа мэдж байгаа тий. Хүн ингээ амрах тусмаа амар ядарч байна. Хүн амрах тусмаа ядраад байна. Тэр одоо би чи ингээд ерөөс ингээд ингээд ерөөс ингээд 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 тэгээд босохоор Ерөөсөө унтаал байгаа тий. Чээд өвдөд талгаа идчихээ. Тэгээд ингээд явах юм түшгээр ингээ унтчихад байгаа. Одоо ингэхээс өмнө гэс илэг ингээ унч. Ингэж явахдаа бас 2 3 секунд бас унтдээ бас. Агаарт аюу гой секунд чинь ингээ гоё. Харин тийм ээ. Өстө байгаль Байгалийн хамгийн гоё агаар ингэ яг далаа хэрэгтэй. Тэгээ энэ байшин бас янз гоё юм хэвээр. Энэ ингээ битүү эко гаас модтой. Амар гоё. За, тэгээд энэ тогчл могчл янз гоё юмсан. Яг го бид нар ингээ олоолаа байрлаж байгаа учраас замбраагүй харагдчих магадгүй. Гэхдээ хизээ монголчууд их замбраатай айлжсэн. Юу хуманыг зэгцтэй тавьсан юм байх. Зүгээр яг оригиналаар ийм л юм бид нар ингээ харахгүй таа. Энэ бид хэд нөгөө нэг залуучуудаараа өөрсдөө маа залуучууд дандаа энэ далайн усанд ороод байгаа байхгүй, далайн ээжтэй орно л гин. Тэгээ энүүгээр ингээ битүү юмнуудаа ингээ далайн усанд орсон юунуудаа ингээ тавьцаахгүй. Хатаагаад хөрх юм надад хатааж байгаа л хата. Үгүй, хатаж байгаа юм байна. Тэгээ одоо ингээд бид нар чинь ээлж ээлжээрээ усанд ордог. Одоо миний усанд орох ээлж байгаа. Тийм болохоор би будагтайгаа байгаа. За, ийшээгээ манай өрөө буюу makeup охинтойгоо байгаа өрөө байгаа. За, энд хүй орчхоо. За, манай өрөө амар замбрааг байгаа шүү. За, энд нэг юм залуу. За, сайн байцгаана уу, ингээ. За, ингээ бүгд өртөө оръё доо. Өөрөө манай өрөөнд юу хийж байгаа вэ? Энэ нөгөө маск тавиад, тэг нөгөө нэг энэ нөгөө эмэгтэй хүмүүс байгаа болохоор бас гоо сайхны бүтээгдэхүүнүүд айгуу гоё илбэг дэлбэг. Тэгээд эрчүүдийнх нь өрөө болохоор тэр болонд байгаа. Тэгээд энд нөгөө нэг шүдрэгээс маск авах гэж орж ирээд яг маскад ингээ тавиад байжсан тийм. Гоо сайхандаа анхаардаг хүн юм а ядчихт. Ерөөсөө орой болгон маск тавиастай юм. Энэ шөнийн тойл явж байгаа байхгүй юу? Би ямар алцгар маск вэ? Энэ одоо Яах юм? гөөрөөс энэ нөгөө нэг энэ цэгнүүд дээр нь ингээ нөгөө дардаг гэсэн. Массажлах юм байна тий. Аа, за. Би бол анх удаалаас тавьж үзчихэ. Ари нааша гараад ирэх үү? Орж байгаа нэр. Манай өрөө амар замбрааг байна. Би яг харуулмааргүй байна. Өрөөнд нэг хөөрхөн огтод тий. Муухай ш. За, ингээ шинийн тойл гацсан. За, минь энэ Орой зүгээр минь. vlog ын бичлэг байхгүй. Аа, за. Зүгээр л хэдүүлээ дурсамж олгож авч үлдчихэж байгаа. Дахиж хэзээ ч ингэж ирээ илээ. Орой минь ажлаа дуусгаж ирчээ, тэгээд За, хоолоо сэтгэл идчихээд. ямар байна? Энэ house ны талаар, энэ амралтын талаар, байгаль орчны талаар, ажлын талаар, энэ хөвсгөлийн талаар, группийн талаар, тэ багийн талаар, team ийн талаар ёо. Вау. Амьсгаа хүргээ болчлаа. Өө, тэгэл гоё агаас тэ төгөө. Гоё юм. Гоё байна. Тий. Хаттай гинэ. Чанга хэлтэй. Чанга. Гоё байна хатагтай. Нэг амар сургацсан хүмүүс шиг. Харин тийм ч сэтгэлээс илүү муухай командтай л. За. Амар гоё юм. Тэгээд яг нөгөө нэг сая яг ингээд сар хүрэхгүй хугацаанд хоёр дахь үрээд ирлээ. Тэгээд угаасаа түрүү удаа явахдаа амар дутуу мэдрэмж үлдээд явсан чинь Ингээд сая ирээд яг далаа малаа гараад амар гоё санагдаж байна. Тэгээд энэ кемп амар гоё тухтай. Хоёр давхар хауст нь яг орж үзэх юмсан гэж бодсон чинь орж үзээд бүр үнэхээр гоё халуун хүйтэн устай тий. Тэгээд хүлээлгийн хүмүүтэй айгүй Тэгээ залуучуудаараа ингээ хамтдаа бөөнөрөө бомборлдоо, домборлдоо, шомборлдоо байхаар ямар ямар гоё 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 штэ. Ялангуяа хөзөр тоглоод тааж байгаа мэдрэмж аа. Ядаргаад тий. Амар шийтгсэн тухайгаа би ч юм хожигдоо шийтгүүлээд Юу болаа? Тий. Давс давс ус битүү давс ёо. Тэгээд чадахгүй юм бэлээ тэр чинь. Өх юм бэл. Тий. Тэгэл За за орой гоё, унтахаас гоё. өмнө юу идэв? Уцаа авахынгаа маргаашхаа ажлыг төлөвлөнгөө нүрээ сайхан цэвэрлэн, маска тавина, гуйжуулна, хөдөө ирчээд хамгийн гол нөгөө гуйжуултаа сайн хийгээд маска тавиад орой арьс арчилгаа сайн хийхгүй бол маргааш нь жоохон хэцүүтэх гээд байдаг. Тийм учраас арчилгаагаа айгуу гоё дор дор нь хийгээд явж явах хэрэгтэй. Тэгээд амар гоё маскын дунд сэлж одоо барилж байгаа. За мейкап Бид ч хүн та хоёрын нарт гудас ол хийчих тэр шүү. чигтээ маск заск, сенз мисенз. Тийм л юмн дээр унтах сэрдэг те. Унтж байгаа. Найз За, жаргаж за. байгаа зү. Жаргаж байгаа, жаргаж байгаа. За найз нь доошоо явлаа шүү. Миний найз маска тавиад нүрээ цэвэрлээд хөнжлөө дулаацуулаад байж байгаарай. Би нусандаа орчоод ирэх юм байгаа шүү. Ирчүүдийн өрөө энд ингээ холимог ийм хүмүүс нь ер нь бол байхгүй. Ингээ бөөнөрөө ингэж байдаг. Эндээ эндээ манах нойлтой. Эндээ бас халуун устай дүүштэй. А хом тур хийгээд байгаа юм хайшин тий. Гинт юу шүний тол юм уу хом тур юм уу бүр мэдхээ болчихлоо. За энд болохоор 0 маань агаа, дүүш маань агаа, тэнд карант маань байгаа. За гэрлээ онтрооч. За энэ манай доор байгаа хүмүүс хөө цухтааж ин яг цухтааж байгаа яг яг тэр агшин дээр нь аваарай. Аа яг буруу тийш хараад хөө нараг чи хүүш. Хүү. Хүү. Тэр бүр бүр өстө ghost хийгээд алга болчих. Хүүе. Хүүе та нар сая харсан уу? Яг ийм юм болдог, байн голдог. Камер харах юм бол яг ийм юм болдог. За энэ манай зочны өрөө манай юу? Манай зочны өрөө бид нар эндээ сууж оройдоо заримдаа тоглоно, заримдаа ажиллаа ярина, заримдаа амарна, заримдаа кино үзнэ. Тэгээ ийм гоё тухтай, айгүй хөөрхөн юм хус модоор ингээ сандал буудан тэр мэтэр хийцэн ил галтай. Хөөе. За, соога нэшэр. Үнси. Ана үнси. За нэшэр. Энэ энэ юу жишээ ана үнси нэшэр. Соог. Соога. За нэшэр. Та нас та нас ана үнси та. Чи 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 тхүү. За, за нэшэр анаад үнсэлч гэдэг. Сайн өгч ишиг ингээ. Сайн өгч. Сайн өгч. Сайн үгээрээ. Юу хийж байгаа юм бэ? Юу хийж байгаа? Унтах чинь үү одоо? Одоо унтан те? Аа. За. Анаага өмсч. За. За баялаа. Галтгооны хэсэг эндээ бид нэр өглөөнийхөө цай, өдрийнхөө цай, оройныхоо хоолыг идэнэ. За манай хоол бол өстой янзын. За энд манай охин байгаа. Миний том охин. За нэшэр ээж нь өмсөе. За өмсөе. Хүшээ. За өмсөе. За миний том охин байгаа. Oh my god. Oh my god. За өмсөе. Awkward. But first, you're breaking the law. You didn't ask for my permission if you can film or not. Энэ зүгээр влог гэхгүй бөөнөрөө бүгднийг нь оруулах хэрэгтэй байхгүй. Их чинь ингээ шөнийн тойл хийж байгаа байхгүй. Шөнийн тойл. Орой бид нар унтахаас өмнө юу идэг вэ? Oh. Гэж байгаа юм тойл те. Ингээд бид нар энэ байшинд хідүүлээ байгаа юм бэ? Бөөнөрөө явж байгаа мó гүү мүү те. Зүгээр юм влог байдаг шүү дээ. Тийм влог шүү заяа. Манай хүн тэгнэ намайг оруулна оруулахгүй гэдгээ яагаад зөвшөөрлөө аваагүй. Хүүшээ нараа хичээ та чинь ямар амар сонин хүн бэ бүр ингээд бүр ингээ алга болоодох ямар амар юм бэ тэр хараа. За арай минь та юу хийж байгаа юм бэ? Одоо унтахаас өмнө юу хийдэг вэ өөрөө? Шүдэ байгаа. За. Нүрээ цэвэрлэнэ. За. Яагаад ингээ камер харахаараа цухтаад идэг вэ? Биеийн галибраасаа жоох ичсэн юм байна. Аа, биеийн галбираасаа ичдэг гэж. Аа, тэгээ нухт чадгаа юм байна. Оо, за за за. За та наашаа бууж ирмээр байгаа шүү гэхдээ. За энэ одоо миний усанд орох газар байна. Миний усанд орох уу? За энэ болохоор доод давхрын 0 байна. Угаалтууртай. Үгүй юу гэдэг лээ? Хувцас угаагчтай, угаалгын машинтай. Энд эндээ 0 байгаа, эндээ дүүш байгаа. Тэгээ халуун устай. Тэгээ энд гоё саунтай. Ер нь гэхдээ байгаль, цаг агаар яг үзэсгэлэнтэй ер нь амар гоё юм. Өстой гоё. Тэгээ одоо Ийм байна. Манай зарим багийнхан маань ирээгүй байна мөрөнгөөс. Тэгэхээр одоо би тэд унтлаа, амарлаа. Шин болсон байна. Тэгээд дараалалаараа бид нар чинь нөгөө нэг ар араасаа ордог болохоор усандаа орохгүй бол одоо яг маргааш навчаа гэж ээлжин дээр бас таарах гад иж магадгүй. За тэгээд өнөөдрийн маань орой бол нэг иймэрхүү. Ер нь орой болгоно нэг иймэрхүү байдаг. Тэгээд манай зураглаач маань байна, манай зураг авдаг залуу маань байна, фото хабын залуу, видео entertainment-ийн зураг зураглаач, зураг видео хийдэг залуу маань байна. Би яагаад ингээ амар гацаад байгаа юм бол. Тэгээд энд ингээ манай хүн гэрэл барьсан байна. Хатагтай гэж хэлсэн тий сая. Хатагтай. Амар хөөрхөн боос тий. Амар хөөрхөн боос. Үгүй хатагтай гэдэг үгийг навчаагч охиноос сурсан байхгүй. Тэгсэн чинь навчаагч охин хөөрхөн ээжигээ хатагтай минь хатагтай минь миний хатагтай л гэдэг юм лээ. Бүр амар хөөрхөн. 6 настай хүүхдээс бас бид нар ч гэсэн юм сурж олж байна. Айгуу гоё. За за усандаа орцгоё. Өглөө уулзъя. We don't need a destination, let's go where the river's taking us. Over fields and through the country, letting go of everything but us. Over the rainbow. If we hold tight, we can chase the Mississippi through the night. Hundreds of miles away. За улаан уул сум дээр ирсэн байна. За маргааш энд бол байгаль хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа эдний бас 10 жилийн болж байгаа юм байна. Бас их янз бүрийн гадаад мадаадынхан бас ирэх юм шиг байна. Тэгээд энэ ч өглөө 8:39 гэж шүү. Тэгээ арга хэмжээ болох юм байна. Тэгээд арга хэмжээнд нь оролцсон доо гэл. Сууж ин да бидэд. Зам Оо зам бол гайхамшигтэй. Зам бол дандаа сюрпризтэй. Хизээч гоё тэгшгэн талаар явуулна гэж байхгүй. Дүн дан гинт чулуу гинт гол юу ерөөс хамаа. Ерөөсө тэр зам дээр бол хүн унтна гэж байхгүй. Тэгээ хамгийн гоё байгаа нь энэ гэж шүү дээ зам. Йоо ямар амар юм. А хэрвээ нодлон модлонгийнх шиг байсан бол 3 хоног жишэрнэ гэж. 3 хоног. Тий. Нутг иргэдэг гэж ярьж байна. Оо бид нар чинь бараг 180 км замыг чинь 8 9 цаг туулсан шүү дээ. Тийм үү? Тий. Яг өөрөө бас жолоо барьж ирэхэд бас л чанга газар биш. Гэрэн эдэн гэж юм хол амьдрах ямар шаардлагатай. Зүгээр. Заавал ингэж хол ингээд заавал ингэж хол амьдрах шаардлагагүй байхгүй юу? Зүгээр л 40 км дээ хотын ойрхон Төв аймгийн хавцаа ч юм тэгэл амьдрах болохгүйсэн. Ерөөс эдрийн буруу ингэж хол амьдрах. Тэгээ бас хүн болго ирч чадахгүй гоё ч юм уу? Амарч байгаль бол гоё л дөө. Ярих юм баг. Одоо ингээд ийшээ гараад жимс. Ингээд сая самраа түүгээд авчих. Хар. Юурдаа нойлын цаашаа гоо ерөөс жоох ингээд гараад тэгэл самар. Жимсэн дээр сая гიშгээд. Тэгээ одоо ямар хайр юм гიშгээдтэй биш. Жохон байж байгаад Эдий за. ингэж түүж авъя та гэж бодоод байж. Тэ. I was waking up this morning, waking up before it's getting 9. Kinda heavy on my shoulders, tracking down some moments back in time. I could swore that I was in it, down to every minute. Don't know what I was sipping, but I felt like I was doing fine. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт төлөөлөгчид нутгийн зам болон та бүхэндээ зуны адаг сарын шинийн 29-ний баялжин нэмтэй өдрийн халуун мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. May not know just where I'm at, no idea when I'll get back. There's so much you just can't explain. No, I'm not one to lose control, but I don't really care at all. How it ends or where it begins, and I'll do it again. Little too much southern comfort, hanging with my friends all playing games. We all down, started at a full house, ended up just me and good old James. I could swore that I was winning, kinda had a feeling. Last thing I remember, I was drinking till the moon shined. Oh my. Turns out that I just got a little bit south, just a little bit north of the Georgia line.